Сайн уу? Өнөөдрийн бичлэгээр 24 цаг унтахгүй байх challenge маань өвөл болж байна шүү. Хосоо олоорой. За, өнөөдрийн бичлэгээр болохоор 24 цагийн турш унтахгүй байна гэсэн бол унтахгүй л байна. За, тэгээд бид хоёр яг юу хийхээ мэдэхгүй байгаа болохоор сайн мэдэхгүй байгаа. Юу ч хийхгүй, зүгээр утсаараа л ухах. Тэгээд хажуу талд маань дүү маань бичлэг хийж байгаа. TikTok-ийн ID. За, тэгээд Хятадаас ийм хаан сүү явуулсан. Тэгээд бид хоёр тэрийг хөлдөөгөөд гэж байгаа. Аа, манай хог саргүй шүү, guys. Энэ болохоор хаан сүүний ориг хаан сүү гоё хөлдөөхөөр ууж болдгоо юм билээ. За, ингээд саруулаар ууя гэсэн чинь болдгоо юм билээ. Нөгөө ингээд жоохон нөгөө юу шүүсэн хайдаг гэсэнгүүд нөгөө шүүсэн гарч ирээд тэгээд оргичвол аймар сонин юм билээ. Тийм болохоор тийм гоё байгаа. Хөлдөөгөөгүй болохоор хөлдөөгөөгүй нь болохоор аймар гоё. Тэгээ би тэрнийхээ бичлэгийг авахаа мартчихсан байсан. Энийг уух гэж би 80 л болсон дөө. Яа, бүр аймар 80 болсон за. Нөгөөдхөө одоо уучхаад би унтмаар байна. Яагаад вэ гэхээр би чадахгүй байна. Би эхэндээ л нэг 9 10 гэж унтдаг бол одоо л үгүй юм байна. Жоохон ингээ ядраад байна. Хэцүү юм байна. Больё гэж бодлоо. Больё гэхээр чадахгүй байна. Яах вэ, guys? Roblox бичлэгийг одоо оруулъя. Roblox бичлэгийг одоо оруулаад дараа нь болохоор цаасынхаа бичлэгийг оруулаад дараа нь Facebook-ийн бичлэгийг оруулаад дараа нь YouTube-ийн бичлэгийг оруулна. Одоо би 0 орж нүрээ усаар норголоо. Тэгэхгүй бол би чадахгүй юм байна гэж бодлоо. Зөө, нөгөөдөр чинь мөр унтахаа шийдлээ. Ер нь л унтлаа гэж чадахгүй юм байна уу? Нүд сүд анилтаад ямар хэцүү байлаа. Одоо ингээд би нэг өглөө эдитлж байгаа, одоо миний ингээд voice жоохон сөөцөн орж байгаа. Дээрээс аа чадахгүй байлаа. Тийм болохоор бөөнөрөө эрт унтаарай. Баяртай. Нэг 2 цаг уу 3 цагийн үеэр унтсан. Би энэ бичлэгийнхаа цагийг хараад тэгээд цагуудыг оруулаад байж гинэ. За юу. Баяртай, хайртай шүү.